түүхэн үйл бүхэн өөр өөрийн гэсэн хувь тавиланыг бий болгож он цагийн шалгуурт шүүгдэн шүүгдсээр түүхийн шаргал хуудсанд мөнгөрдөг билээ. Цаг хугацааны эргэлтэнд өөрийн гэсэн түүхэн замдыг бий болгож даяаршлан 90 үед инновацид тулгуурласан техник технологийн өсрөнгөө хөгжлийн үлгэр загвар улсын сургууль бол Чингис хааны нэрэмжит их засаг олон улсын их сургууль юм. Улс үндэснийхээ нийтлэг эрх ашиг сонирхлын төлөө нийгэмд эерэг өөрчлөлтүүдийг бүтээх зарчмыг баримтлсан нийгмийн хариуцлагатай их сургууль болохын тулд их засаг олон улсын их сургууль нь сургалт хүмүүжил, эрдэм шинжилгээ, судалгааны ажлаа дотоодын болон гадаадын байгууллагуудтай хамтран гүйцэтгэж дэлхийн хэмжээний сургуулийн шаардлагыг хангаж ёс зүйн зарчмыг ямагт баримтаж ирсэн юм. Монгол улсын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлөөр магадлан итгэмжлэгдэхин зэрэгцээ, Их Британийн магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлөөр олон улсад магадлан итгэмжлэгдсэн Дүү Азийн анхны их сургууль юм. Их засаг олон улсын их сургууль нь Аз намхан далайн орнуудын их дээд сургуулиудын холбооны чанарын сүлжээний гишүүн сургууль бөгөөд Монголд кампус хэлбэрээр хөгжиж байгаа цорын ганц сургууль үү. Их засаг олон улсын их сургууль нь 1994 оны 9-р сарын 1-ний өглөө 44 оюутантай 4 багштайгаар анхны хичээлээ эхлүүлж байсан төвхтэй. Дүүхэн хөгжлийнхэн явцад тус сургууль 1999 оноос 2003 онд бүрэлдэхүүний хэд хэдэн сургууль байгуулж эргэцэн ичнэ, эргэцэн магистрийн сургалтыг явуулах болсноор 2011 оноос их засаг их сургууль болон өргөжин хөгжсөн билээ. Их засаг олон улсын их сургууль Идэвгэ Улаанбаатар хотын баруун зүүн талд байрлах 2 цогцол ба бүрэлдэхүүний 11 сургуультай. Сургуулийн өмнөх боловсролоос эхлээд бакалавр, магистр, докторийн сургалт хүртэлх боловсролын бүх шатны үйлчлэгийг үзүүлж байна. Их засаг их сургуулийн 1-р цогцолборт их засаг хууль зүйн сургууль, их засаг үндэсний инженер технологийн сургууль, их засаг ангаах ухааны их сургууль, их засаг боловсрол соёл урлагийн их сургууль, их засаг лицей сургууль, их засаг тэмүүжин цэцэрлэг, цогцлборын спорт төв, их засаг кампусын оюутны дотор байр тус байрладаг. Их засаг олон улсын их сургууль нь боловсролын судалгааны үйл ажиллагаагаа 23 дахь жилдээ тасралтгүй явуулж 7000 гаруй гадаадын болон дотоодын оюутан залуустай бакалавр, магистр, докторийн зэрэглэлээр 50 гаруй мэргэжлийн хүрээнд суралцуулж байна. Энэ бүх хугацаанд нийт 18000 гаруй оюутнууд их засаг олон улсын их сургуулийг төгсөн гарч эх орныхоо өнцөг болон бүрт болон дэлхийн олон улс орнуудад ажиллаж амьдарч явна. Намайг Отхон баярын намын эрдэнэ гэдэг. Би Чингис хааны нэрэмжит их засаг олон улсын их сургуулийн үндэсний инженер технологийн дээд сургуульд аялал жуулчлалын менежментийн чиглэлээр суралцдаг. Миний эгч энэ чиглэлийн хүн л дээ. Тэр ч утгаараа би эгчээсээ үлгэр жишээ авч энэ мэргэжлийг илүү ихээр сонирхож эхэлсэн. Эгчтэйгээ хамтран олон зүйлсийг хийж бүтээх нь миний амьдралын хамгийн том зорилго. Мэргэжлээрээ нэрээ гаргасан сайн хүн болохын тулд би илүү их хичээх хэрэгтэй л дээ. Учир нь миний сайн сайхан амьдралын үндэс. Монгол улсын хэмжээнд маш олон их дээд сургуулиуд байдаг. Би бүгдийг судалж үзээд миний хүсэж мөрөөдсөн мөрөөдөл ирээдүйд минь хүргэх сургууль юм байна гэж шийдээд их засаг олон улсын их сургуулийг сонгосон юм. Манай үндэсний инженер технологийн сургууль нь 2001 онд байгуулагдсан. 2014 оноос аялал жуулчлал бизнес удирдлагын сургууль, компьютер менежментийн сургууль нэгдэж үндэсний инженер технологийн сургууль болон өргөцсөн юм. Компьютерийн програм хангамж, компьютерийн техник хангамж, сүлжээ, компьютерийн график дизайн, аялал жуулчлалын менежмент, гадаад хэл, аялал жуулчлалын менежмент, зочид буудал, зоогийн газрын менежмент, иргэний ба үйлдвэрлэлийн барилгын инженер, автозамын барилгын инженер, цахилгааны инженер, дулааны инженер, хүрээлэн буй орчны инженер, газар зохион байгуулалт гэсэн 12 төрлийн мэргэжлэр сургуульд хүмүүжил эрдэм судалгааны ажлыг явуулдаг байгаа. Багшлах боловсон хүчний хувьд магистр, түүнээс дээш зэрэг цолтой багш нар хичээл сургалтын үйл ажиллагаагаа явуулдаг. Үндэсний инженер технологийн сургууль нь байгаль орчин аялал жуулчлалын яамны хүндэт өргөмжлөлтэй. Улсын програмчлалын 15 дугаар олимпиад, 2005 онд Сиско сүлжээний улсын 4-р олимпиадыг,
2014 онд тус өөрийн сургууль дээрээ амжилттай зохион байгуулан хоёрын хөвшлийн их дээд сургуулиудын програмчлалын улсын олимпиадыг 4 жил дараалан амжилттай зохион байгуулсан эрдмийн хамт олон билээ. Мэдээлэл технологийн танхим нь нано шинжлэх ухаан, компьютер график дизайн, компьютерийн програм хангамж, компьютерийн техник хангамж гэсэн 4 мэргэжлэлээр нийгэмд боловсон хүчин бэлтгэдэг. Мэдээлэл технологийн мэргэжилтнүүдийн гол онцлог бол нийгэмд маш эрэлт хэрэгцээтэй, өөрөөр хэлбэл төгсөж гараад ажлын байр бараг 100% бэлэн байдаг. Мөн 2012 оноос нано шинжлэх ухааны ангийг нээсэн. Дэлхийн их дээд сургуулиудын хөгжлийн шинэ хандлагыг тодорхойлогч 4 хүчин зүйлийн нэг мэдлэгийг хэрэглээ болгох инновацийн хөгжлийн тулгуур хэсэг нь инженер технологийн салбар юм. Аялал жуулчлалын танхим нэртэйгээр 20 гаруй үндсэн болоод мэрэгжлийн гадаадын мэрэгжилтэн багш нартайгаар 300 гаруй оюутан суралцагчтайгаар сургалт хүмүүжлийн үйл ажиллагаагаа явуулдаг. Монгол улсын болоод олон улсын зах зээлд өрсөлдөн ажиллах чадвартай 1064 оюутан хөдөлмөрийн зах зээл дээр бэлтгэгдэн гаргасан бөгөөд эдгээр оюутнуудын 86.4% нь ажлын байраар бүрэн хангагдаад байгаа билээ. Аялал жуулчлалын менежментийн чиглэлээр суралцж буй оюутнуудын хувьд гадаад хэлний мэдлэг тэр дундаа англи хэлний мэдлэг хамгийн чухал тооцогддог учраас мэргэжлийн төвшөнд зааж сургаж байгаа. Манай сургуульд олон төрлийн дугуйлан клубүүд болон спортын бага олимп, урлагийн их наадам зэрэг олон сонирхолтой үйл ажиллагааг явуулдаг нь ганцхан миний биш, бүх оюутнуудын сонирхлыг татдаг юм. Би өмнө нь спорт болон олон нийтийн үйл ажиллагаанд таарахын байсан ч одоо өөрийгөө зөв илэрхийлэн бусадтай амар ойлголцож мөн ханан давиралтын спортоор хичээллэж байгаа. Ханан давирах үнэхээр сонирхолтой. Би дугууландаа шинэ найзтай болсон. Энэ бол номин. Миний амьдаа. Их засаг олон улсын их сургуулийн боловсрол соёл урлагийн сургуулийн жүжигчний ангийн 3 дугаар курст суралцдаг. Сэргэлэн цаваа найз маань надад их төшиг болдог юм. Заримдаа их чиг маань санагдуулаад байдгийг. Бид чөлөөт цагаараа сургуулийнхаа кофе шопод кофе унгаа өөрсдийнхөө ирээдүйн талаар ярилцдаг. Би бас сургуулийнхаа 2 дугаар курсын оюутан Чингүнтэй танилцсан. Тэр компьютер програм хангамжийн мэргэжлэр суралцдаг болоод ч тэрөө үргэлжил сонин сонирхолтой зүйлсийн талаар ярьж бусдад туслан инээмсэглэж явдаг сонирхолтой залуу шүү. Их засаг боловсрол соёл урлагийн сургууль нь 1994 онд харцаг кино урлагийн дэд сургууль нэртэйгээр Монголын анхны кино урлагийн сургууль болон байгуулагдсан юм. 2010 оноос их засаг олон улсын их сургуулийн харьяа боловсрол соёл урлагийн сургууль болон 4 мэргэжлэр 9 бүлгийн 110 оюутантай үйл ажиллагаагаа явуулж байгаа билээ. Мөн реаличти залуусын телевиз, малчин сувг телевизийн материалын баазад тулгуурлан мэргэжлээ хөгжүүлэн суралцах боломжтой онцлог сургууль юм а. Их Британий магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн магадлан итгэмжлэл бүхий Чингис хааны нэрмжит их засаг олон улсын их сургуулийн отгон салбар сургууль болох анагаах ухааны сургууль нь 2016 оны 9 сард анх нээлттэй хийсэн бөгөөд энэ хичээлийн жилд 2 дахь эсэлтэн авч шинэ хичээлийн жилээ эхлүүлээд сургууль хүмүүжлийн үйл ажиллагаагаа амжилттай явуулж байна. Анагаах ухааны сургууль нь анх байгуулагдсан цагаас эхлэн багшлах боловсон хүчин сургуулийн бааз, сургуулийн орчны асуудалд онцгой анхаарч ирсэн юм. Мэргэжлийн багш нарын 70% доктор, профессорын зэрэг цолтой болон докторант багш нар эзэлж байгаа. Сургуулийн материалын баазыг сайжруулах зорилгоор мэргэжлийн сургуулийн анги танхим, лабораториудыг үе шаттайгаар байгуулсан. 2016 онд анатом, хим, онц зүйн лабораториудыг шинээр байгуулан хичээл сургалтаа явуулж байсан бол энэ хичээлийн жил гистологи, цитологи, эмбриологийн лабораториуд болон анагаах ухааны сургуулийн дэргэдэх анхан шатны оншилгоо, шинжилгээний лабораториудыг байгуулах ажлууд хийгдэж байна. Анагаах ухааны сургууль нь Монгол улсын анагаахын боловсролын стандартуудын дагуу хүний их эмч, уламжлалт анагаах ухааны их эмч, нийгмийн эрүүл мэнд судлаач, эм зүйч, совилогч бэлтгэх сургалтыг боловсрол соёл шинжилгээ ухааны яамны тусгай зөвшөөрөлтөөр явуулж байгаа. Анагаах ухааны сургуулийн сургалтын системийн онцлог нь пермедикал буюу анагаах ухааны суурь боловсролыг эхний 2 жилд олгодог бөгөөд 3 дугаар дамжаанаас эхлэн мэргэжлийн чиглэлүүдээр хуваагдсан суралцлагт оршдог. Их Британий магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлөөр магадлан итгэмжлэгдсэн сургууль учраас анагаах ухааны сургуулийн оюутнууд англи хэлийг 1-р дамжаанаас эхлэн төгсөх хүртэл үзэж
анагаах ухааны мэрэгжлийн төдийгүй гадаад хэлний боловсролыг эзэмшсэн мэрэгчлэн болон гардаг. Намайг Батбаярын Төмөр хот гэдэг. Би их засаг хууль зүйн 4-р курсын оюутан. Манай сургууль 1994 онд их засаг хууль зүйн дээд сургууль нэртэйгээр үүсгэн байгуулагдсан. 2006-аас 2007 оны хичээлийн жилээс их засаг олон улсын их сургуулийн бүрэлдэхүүний сургууль болон зохион байгуулагдаж, нэг ээлжинд 2000 оюутан суралцах хүчин чадал бүхий 4 давхар бие даасан орчин үеийн тоног төхөөрөмж бүхий хичээлийн байранд сургалт хүмүүжлийн үйл ажиллагаагаа явуулдаг. Их засаг их сургууль маань 24 цагийн номын сан, 3800 оюутны багтаамжтай дотор байр, оюутны үүсгэн санаачлагын 40 клубтэй. Нийгэмд эрэлт хэрэгцээ бүхий 50 мэрэгжлийг олгодог. Нийт багш нарын 94.6% нь өөрсдийн мэрэгжлээрээ эрдмийн зэрэг цолтой, суралцж байгаа оюутнуудын 58.3% нь эмэгтэй, 18000 гаруй төгсөгчтэй. Тэдний 90% нь ажилд орсон, 65% нь мэрэгжлээр ажиллаж байгаа гэд бахархаж ярих зүйл их биш шүү. Оюутан залуучуудынхаа чөлөөт цаг, гоо зүүн болон бие бэлтрийн хүмүүжилд багш нар маань маш их анхаарал тавьж ажилладаг юм. Спорт урлаг, соёлын арга хэмжээнүүдийг байнга зохион байгуулж явуулдаг. Жишээ нь оюутан намар урлагийн их наадам, волейбол, саксон бөмбөгийн аврах шалгаруулах тэмцээн, улсын арслан хайдвын нэрэмжит үндэсний бүхийн барилдаан, бусад уралдаан тэмцээнүүд болдог нь залуус бидэнд маш их таалагддаг юм. Би хууль эрх зүйн чиглэлээр их засаг эрдэм сургуулийн магистрантурт цааш үргэлжлүүлэн суралцах бодолтой байгаа. Их засаг олон улсын их сургуулийн бүрэлдэхүүний томоохон сургуулийн нэг нь эрдэм сургууль юм. Тус сургуулийн онцлог нь ихтэй сургууль төгссөн бакалаврын зэрэгтэй хүмүүс 2 дахь мэргэжлээ сонгон суралцах боломжтой. 2000 оны 11-р сард их засаг олон улсын их сургуулийн дэргэд ичнэ болон магистрийн сургуульд эрхэлсэн салбарыг нээснээр эрдмийн сургуулийн эхлэл тавигдсан юм. Энэ хугацаанд эрдмийн сургуульд эргэцэн мэргэжлэр орой, ичнэ, магистрантур, докторантурын болон бизнесийн удирдлага, аялал жуулчлалын удирдлага мэргэжлэр магистрантурын, түүхийн мэргэжлэр докторантурын сургалтыг тус тус эрхлэн 16 дахь жилдээ сургалтын үйл ажиллагаагаа явуулж байна. Эрдмийн сургууль нь их засаг олон улсын их сургуулийн сургалт, эрдэм шинжилгээний ажлын тодорхой хэсгийг хариуцсан бүрэлдэхүүний сургууль болон өргөжин хөгжсөөр байна. Улаанбаатар хотын Сонгон харьхан дүүргийн 27 дугаар хороонд байрлах их засаг олон улсын их сургуулийн 2 дугаар цогцлбор. Уг цогцлборын голд Сталин, Черчилль, Рузвельт нарын 1945 оны Ялтын уулзалтын үеэр авахсан зурагтай адил хөшөө бий. 1945 оны 2 дугаар сарын 11-ний өдөр Зөв социалист бүгд найрамд холбоот улс, Америкийн нэгдсэн улс, Их Британи гэсэн 3 их гүрний удирдагчид уулзсан алс дорн дахины багц асуудлаар хийсэн хэлэлцээр 3 их гүрний тэргүүн нар Монголын статус квог одоогийн байгаагаар нь хадгалахаар тохиролцсон нь манай улсын тусгаар тогтносон байдал олон улсын эрх зүйн хэмжээгээр бүлээн зөвшөөрөгдхийн үндэс суурь болсон юм. Ийм чухал түүхэн жимийг бидэнд сануулсан сүндэрлэх энэ хөшөөг тойрон оюутан залуус дээлтэй зах зээлд тэргүүлэгч шилдэг ухаан боловсролын шилдэг байгууллага болох их засаг олон улсын их сургуулийн 2 дугаар цогцлбор цогцлон хөгжиж байна. Даяаршлын 90 үед олон улсын чиглэлээр мэргэжил эзэмшүүлж, улс их орон цаашлаад дэлхийн хөгжилд хувь нэмрээ оруулж ажиллах чадварлаг боловсон хүчин бэлтгэн гаргах зорилготойгоор 2000 оноос Чингис Соосо олон улсын харилцааны сургууль хүмүүжлийн ажлаа явуулж ирсэн юм. Тус сургууль нь жилээс жилд өргөжин тэлж багшлах боловсон хүчин, материалыг баазаа бэхжүүлж, гадаадын олон сургуулиудтай хамтран ажиллаж байна. Олон улсын харилцааны сургууль нь гадаадын мэргэжилтэн багш нарыг ажилуулж, оюутан суралцагчдаа гадаад хэлийг өндөр кредитээр судлуулж сургадаг.
Мөн бүгд найрамдах Хятад ард улс, Япон улсууд оюутнуудыг сургуулийн тэтгэлэг төлбөрт хамруулж байгаа. Япон улсын Киото Гакуен их сургууль, Осакагийн эдийн засаг, хууль зүйн сургууль, Акитагийн их сургууль, Китакюшү Япон хэлний сургууль, Камизава их сургуулиудад урт болон богино хугацааны хөтөлбөрүүд хэрэгжүүлж, хэлний дадлага хийлэгдэх зэрэг онцлог давуу чанартай сургууль юм а. Тус сургууль хөрвөх чадвартай мэргэжилтийг бэлтгэн гаргаж төгсгснөөс 86% нь ажлын байраар хангагдсан байна. Олон улсын харилцааны сургууль нь гадаад харилцааны ажилтан, олон улсын эрх зүй, олон улсын худалдаа, эдийн засаг, гадаад худалдаа, гайлын менежмент, орон суудлын мэргэжлүүдээр сургалт явуулдаг. 5,000 номын фонд бүхий тоглог номын санд оюутан залуус эрдэнэ чамдан суралцж байна. Чингис Сосо олон улсын харилцааны сургууль нь их засаг олон улсын их сургуулийн бодлого, зорилтыг хэрэгжүүлэн ажиллаж, уламжлал болон зохион байгуулагддаг урлаг спорт, олон нийтийн болон бусад арга хэмжээнд жил бүр амжилт гарган оролцдог. Мөн хамгийн өндөр шагналын сантай супер студент тэтгэлэг төлбөрт олон оюутнууд амжилттай хамрагдаж, гадаадын нэр хүндтэй их дээд сургууль үн төлбөргүй суралцгааж байна. Намайг Баттөржийн даваад ашигладаг. Би их засаг эдийн засаг нэгтлэн бодох бүртгэлийн сургуулийг 2013 онд төгсөөд 2014 онд их засаг санхүү эдийн засгийн сургуульд банкны эдийн засгийн багшаар 3 дахь жилдээ ажиллаж байна. Манай сургууль 2014 онд Монгол удирдлага санхүү эдийн засгийн сургууль, 2015 оноос санхүү эдийн засгийн сургууль нэртэйгээр сургууль хүмүүжлийн үйл ажиллагаагаа явуулж байгаа. Бизнесийн бүхий салбарт ажиллах чадвартай бизнесийн эдийн засаг, нэгтлэн бодох бүртгэл, банк, даатгал, гайл татварын мэргэжилтэн бэлтгэдэг. Мэргэжлийн болон суурь хичээлээс гадна нэмэлт хөтөлбөрийн дагуу бизнесийн англи хэл, компьютер, эрх зүйн хичээлүүдийг судалуулдаг байгаа. Мөн мэргэжлийн чиглэлээр зохион байгуулагдж байгаа олимпиад, эрдэм шинжилгээний хуралд оролцох боломжоор ханган санхүүгийн дэмжлэг үзүүлдэг. Оюутны үүсгэн санаачлагын байгууллагууд клубүүдийг дэмжин ажилладаг. Тэдний үйл ажиллагаагаар дамжуулан оюутны бие даан ажиллах чадварыг хөгжүүлэх, танхимын сургалтаар олж авсан мэдлэгийг практикт хэрэглэх, чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх, өөрсдийгөө хөгжүүлэх бүрэн боломжтой юм. Бас оюутны үйлчилгээний төв, бүлэг 10-ын дарга нарын зөвлөл үйл ажиллагааг явуулан оюутны хүсэл сонирхолд нийцсэн олон төрлийн арга хэмжээг зохион байгуулдаг. Их засаг их сургуулийн залуу боловсон хүчин болохын хувьд би ажил мэргэжилдээ дур сонирхолтой, өөдрөг сэтгэлтэй явдаг. Манай их засаг олон улсын их сургууль маань багш нарын ажиллах хөдөлмөрлөх нөхцөлийг бүрэн дүүрэн хангаж, боловсрол мэргэжлээ дээшлүүлэхэд нь анхаарал тавьж, тодорхой хөнгөлөлт урамшууллыг олгодог. Жишээ нь багш ажилчдын орон сууцыг барьж ашиглалтанд орууллаа. Мөн тэмүүжин цэцэрлэг болон лицей сургуульд хөнгөлөлтөө нөхцлөөр багш ажилчдынхаа хүүхдийг хамруулдаг байгаа. Бас их засаг их сургуулийн хүрээнд хөнгөлөлтөө нөхцлөөр сурч хүмүүжих, бүхий л чиглэлээр боловсрол эзэмших боломжтой байдаг. Их засаг жисан мэргэжлийн сургуульд үйлдвэрлэлийн төв нь 2007 оноос үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн юм. Хэвлэлийн дизайнч, график дизайнч, нарийн бичгийн дарга, албан хэргийн ажилтан, үсчин, жочод буудал, зоогийн газрын үйлчилгээний ажилтан, хувцас дизайнч гэсэн мэргэжлүүдээр оюутан залуусыг хамруулан сургуулийн үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тус сургууль жил бүр зохион байгуулагддаг сургалт хүмүүжил, олон нийтийн ажилд идэвхтэй оролцож 2016 оноос 2017 оны спортын бага олимпийн шилдэг хөгжөөнд дэмжих сургууль, 2016 оноос 2017 оны спортын бага олимпийн олс таталтын төрөлд 3 дугаар байр, волейболын аврах шалгаруулах тэмцээний хүрэл медаль, 2 удаагийн шилдэг сургууль зэрэг амжилтуудыг тус гаргаж байсан юм. Их засаг мэргэжлийн сургуульд үйлдвэрлэлийн төвийн дэргэд сурагчдын өөрөө удирдах зөвлөл, давхар хус шатрын клуб, солонгос хэлний клуб, мэтгэлцээний клуб ажилладаг.
Ерөнхий боловсролын сургуулиа төгсөж өөрийгөө хөгжүүлэх. Дээд боловсрал эзэмших хүсэлттэй бүх залуус их засаг олон улсын их сургуулийн дүрслэг урлаг дизайн технологийн сургуулийн үе таалга үргэлж нээлттэй өгдөж байдаг. Тус сургууль нь дэлхийн улс орнуудын хөгжил, үйлдвэрлэлийн үйл ажиллагааны чиг хандлага, өсөн нэмэгдэж буй эрэлт хэрэгцээ, гоо сайхны мэдрэмжтэй уялдан зах зээлийн нийгмийн олон талт шаардлагын дагуу уран бүтээлч мэрэгчлэнг бэлтгэж уран зураг, уран баримл, монгол зураг, архитектур, хот төлөвлөлтийн дизайн, интерьер дизайн, график дизайн, хувцсны дизайн, үйлдвэрлэлийн буюу эд зүйлийн дизайн, дүүх соёлын зүйлсийг сэргээн засварлах зэрэг мэргэжлүүдээр бакалаврын өдөр орой ичнэ болон магистрийн төвшний сургалтыг явуулж байна. Дизайны сургалттай ихтэй сургуулиудын дунд зохиогддог хаврын гоёл наадамд 4 жил дараалан гран-при шагналыг авч дизайны шилдэг сургалттай сургуулиар ерөнхийлөгчийн ивэл дор зохион байгуулагддаг үзэсгэлэнт шилдэг бүтээлтэй сургуулиар шалгарсан нь тус сургуулийн сургалтын чанарыг үнэлсэн үнэлэмж болсон билээ. Намайг Кон гэдэг. Би Америкийн нэгдсэн улсаас Монголын сайхан тал нутагт анх удаага ирж байна. Тэртээ 13 дугаар зуунд хэл соёл, шашин шүтлэг, амьдралын хэв шинжин өөр болох олон улс орны ард түмнийг нэгэн дээвэр дор нэгтгэн засаглан удирдах эрхшээлдээ оруулсан домогт нүүдэлчин ард түмний өлгийн нутагт ирсэндээ би туйлын баяртай байна. Монгол улс дэлхийд алдаршсан хүчирхэг гүрэн болж мандан хөгжсөний нэгэн үндэс шалтгаан нь их засаг хуулийг бий болгосон явдал бөгөөд хууль цаазаа ягштал биелүүлэн хэрэгжүүлсэний үр дүнд их Монгол улс удаан хугацаанд оршин тогтнож чадсан гэж би боддог юм. Их засаг хуулиараа овгуулсан энэ их айлын босхийг алхан орж амьдрал хувь заяагаа холбон хуваалцах гэж байгаа минь миний хувьд нэр төрийн хэрэгүүлээ. This is my first time here, but I'm really excited. Анх Нисэх онгоцны буудалд бууж байх үедээ монголоор ганцхан үг мэддэг байлаа. Сайн байна уу гэж. Монголд бас энэ сургуульд ирсэн анхны сэтгэгдэл маш өндөр, сургууль маань их таалагдсан. Монгол оюутнуудын хувьд Америк оюутнуудаас арай өөр их төвчээртэй, сурах ирмэлзэл сайтай санагдсан. Энд багшилахад надад хоёр асуудал тулгарч байгаа. Нэгдүгээрт энэ сургууль их засаг гэсэн брэнд нэрээрээ олонд танигдсан байна. Тиймээс би энэ улсын түүхийг, ялангуяа Чингис хааны талаар улам илүү ихийг судалж мэдэх шаардлагатай байна. Хоёрдугаарт олон орны өөр соёл, ёс заншилтай оюутнууд багш нартай хамтран ажиллахад жаахан бэрхшээлтэй байгаа. Гэхдээ тэд надад сайн тусалж байгаа. Энэ надад хамаагүй дээр байдаг. Бас бид сайн баг болон хамтарч ажилладаг юм. Тэгээд бас сургалтын хөтөлбөрүүд сайтай, бас багш нар нэг туршлагатай болохоор би тэднээс их зүйлийг сурч байгаа. Их засаг олон улсын их сургууль нь багш оюутнуудын мэдлэгийн хүрээх хүртээмжийг дээшлүүлэх бодлогын хүрээнд олон улс орныг хамруулсан хамтын үйл ажиллагааг нээлттэй, идэвхтэй бодит хамтын ажиллагааны зарчмыг баримтлан ажиллаж ирсэн юм. Тус сургууль нь нийт 20 орны 50 гаруй ихтэй сургуультай хамтран ажиллаж байна. Их засаг олон улсын их сургуулийн 150 гаруй залуус оюутан солилцооны 2 дээр нэмэх 2, 1 дээр нэмэх 3, 3 дээр нэмэх 1, 1 дээр нэмэх 1 гэсэн хөтөлбөрийн хүрээнд бүгд найрамдах Солонгос улс, Япон, Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад ард улс, Их Британи, холбооны бүгд найрамдах Герман улс, Кипр зэрэг орнуудын ихтэй сургуульд суралцж байгаа. Мөн супер студент тэтгэлэг хөтөлбөрийн хүрээнд сүүлийн 5 жилийн байдлаар нийт 52 оюутны гадаадын ихтэй сургуулиуд 1 жилийн хугацаагаар 100% тэтгэлэгтэй суралцуулсны 37 оюутан нь бүгд найрамдах Солонгос улсад, 11 оюутан нь Японд, 3 оюутан нь Америкийн нэгдсэн улсад, 1 оюутан нь Кипр улсад суралцж байна. Их засаг олон улсын их сургууль нь Япон улсын Yokohama Resort компанитай гэрээ байгуулсны үр дүнд 2016 оноос 2017 оны хичээлийн жил тус сургуулийн 32 оюутан Япон улсын 5 хоттой жочид буудлуудад 1 жилийн хугацаатай цалинтай дадлага хийж байна. Мөн 2017 оноос 2018 оны хичээлийн жилд 60 оюутан цалинтай дадлага хийх хөтөлбөрт хамрагдахаар болсон юм. Их засаг олон улсын их сургууль нь үндэснийхээ бахархал нь болж Их Британи магадлан идэвхжлэх үндэсний зөвлөлийн шалгуур үзүүлэлтүүдийг
Төв Азийн ихтэй сургуулиудаас анх удаа бүрэн хангаж олон улсад магадлан итгэмжлэгдсэн юм. Дээд боловсролын магадлан итгэмжлэл явуулдаг Их Британий магадлан итгэмжлэх үндэсний зөвлөл нь 1984 онд үүсгэн байгуулагдсан. Тус байгууллага нь дээд боловсролын чанарын баталгаажуулалтын Европын холбооны салбар байгууллага бөгөөд дээд боловсролын чанарын баталгаажуулалтын байгууллагуудын олон улсын сүлжээний гишүүн байгууллага байлаа. Их Британий үндэсний хэмжээний хамгийн том магадлан итгэмжлэх байгууллага учраас цаашид их засаг олон улсын их сургуулийг төгссөн төгсөгчид Европод болон Их Британд кредитээ шилжүүлэн суралцах, мөн олон улсын төвшөнд өрсөлдөн ажиллах бүрэн боломжтой. Их засаг олон улсын их сургууль нь 2008 онд олон улсын VID байгууллагын алтан категорийн олон улсын чанарын хаант идэм шагналыг хүртэж, Монгол улсын топ 5, топ 3 сургуулиар шалгарч байсан. Олон улсын VID байгууллагын алтан категорийн олон улсын чанарын баталгаажуулалтын алтан од дээд шагналыг платинум төрөлд хүртсэн их сургууль юм. Мөн Монголын маркетингийн холбооны зах зээл тэргүүлэх шинжилгээ ухаан боловсролын салбарын шилдэг байгууллага, нийслэлийн шилдэг тогтвортой сургууль, Монголын оюутны холбооны шилдэг бүтээн байгуулалттай сургууль зэрэг өргөмжлөлөөр тус өргөмжлөгдсөн юм. Их засаг олон улсын их сургууль нь мэдлэгийг үйлдвэрлэгч, баялагийг бүтээгчдийг төрүүлэх оюутан сурвалжлагчдын ажил амьдралын баталгааг хангаж чиглэгдсэн сургалт, судалгаа, инновацийн бүтээц чадамжтай судалгааны их сургууль юм. Боловсрол судлалын манлайлагч байгууллагын хувьд боловсролын тогтвортой хөгжлийг баримтлан ажиллаж, оюутан залуусыг нийгмийн хариуцлагатай, дэлхийн иргэн болгон төлөвшүүлж, хамтран аж төрөх, хамтран ажиллах, хамтран суралцах сургадаг үндэсний хэмжээний брэнд их сургууль байлаа. Чингис хааныхаа гал голомтыг тагсан энэх айлын хомирт өглөө бүхэн нарны туяа тусаж өдөр бүр ихийг хийж бүтээх чин ирэмслэр дүүрэн өргөж өөдрөг сэтгэл оюуны их хүчээр гэрэлтэнгийн мандан бадарч шинэ 90 зуунд улам ихийг хийж бүтээх сайхан ирүүлэг өргөё.